тэгвэл ерөнхийдөө та өөрхөн аварыг бас мэдхийг хүсэж байгаа байх. Таны аавар ямар өнгөтэй, энэ аавар ямар өнгөтэй харааг яадаг гэдгийг бас оруулж өгье гэж бодлоо. За. За 3-аас 5 минут чи гайгүй шүү. Гайгүй юм шүү. Хэдүүлээ нөгөө аяа тавьж талчих ш та. За. Бас 5 минут очиж заяа. Миний нүдэн шил чинь цэгэр туяа байхгүй болоод байна шүү дээ. This is bullshit, man. This is fucking bullshit. I see nothing. Actually, I see it. I see it. Yes, it. Ha ha ha!